Ажлын байранд аюулгүй ажиллах санамж уриалга. Нэгдүгээрт, химийн бодисыг агуулахаас зөөхтөө хувийн хамгаалах хэрэгслийг бүрэн хэрэглэх мөн гараар ачааг өргөхдөө зөв техникээр өргөх нь нуруугаа гэмгээх эрсдэлээс сэргийлнэ. Хоёрдугаарт, цахилгаан хутгагчийг шүлтийн баканд хийхээс өмнө ажиллуулах нь уусмал цацагдах, өөрийгөө гэмтээх эрсдэлтэй. Аммиакын уусмалыг шатаар зөөхтөө нэг гартаа барьж, нөгөө гараагаа шатнаас барих нь таныг унах эрсдэлээс сэргийлнэ. Өндөрт байрлах хаалтыг нээх хаах зорилгоор тавцан хэрэглэж байгаа үед дээш гарахын өмнө эрсдэлийг үнэлэх нь таныг аюулаас хамгаална. Зөөврийн шат тавцанг хэрэглэхийн өмнө бүрэн бүтэн байдлыг шалгасны дараа ашиглах нь өндрөөс унах эрсдэлээс хамгаална. Нарийт шийдвэрээр ажил гүйцэтгэх үед ажилд оруулагч нь ажлын байрыг бэлтгэхдээ тухайн тоноглолыг зогсоож, юулах, таслах хаалтуудыг бүрэн хааж цоож пайзыг зөв тавих нь ажилтан болон тоноглолыг аюул эрсдэлээс хамгаална. Цахилгаан цехийн хүрч үйлчлэх эрх бүхий ажилтнаар хүчитлийг авахуулж цоож пайзыг тавиулах нь засварын үед гэнэт хүчитэл ирэх, андуурч залгах эрсдэлээс хамгаална. Анхаарал хандуулсанд баярлалаа. Амжилт хүсье.